Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ зэг эмэн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Тэрэлжин жуулчны баазад манаач ажил давна. Утас 99 тэг 2 90 35 88 тэг 6 83 23. Уурхад ажиллах жолооч яаралтай ажил давна. Утас 94 тэг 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 3 20. Орон сууц хашаа байшин автомашин барьцаал шуурхаа зээл олгоно. Утас 88 тэг 9 97 тэг тэг 99 10 20 25. Автомашин болон 99 11 88 11-т дугаар барьцаалан хурдан шуурхаа зээл олгоно. Үнэлгээ өндөр хурдан шуурхаа Mongolian Investment System компани. Утас 88 11 81 70 88 11 81 72 29 өрөөтэй 2 давхар 12-ыг харьцах 24 хэмжээтэй нийтийн байр зарна. Доороо 6 дүүш 1 сав 1 өсчний өрөөтэй 1024 м квадрат газартай бичиг баримт бүрэн. Утас 88 11 тэг 1 52. Гурилын үйлдвэр 2000 га тариалангийн талбайн хамт зарна. 2009-өөс 2016 онд тасралтгүй ажиллаж байгаа. Утас 94 тэг 1 80 80. Баян зүрх дүүрэг 19 дахь хороонд зам дагуу байршил сайтай 1800 м квадрат газартай үйлчилгээний зориулттай 4 объекттой төвийн бохор 380 вольтын тогтой үйл ажиллагаа явуулаад 23 жил болж байгаа. Ажлын байрыг зарна. Одоо авто засвар болон барааны дэлгүүр ажиллаж байгаа. Машин болон байр оролцуулж олно. Утас 99 99 39 34 94 39 34 39. Сүхбаатар дүүрэг Хангаа хотхны нэг давхрын 40 м квадрат талбайтай хүнсний дэлгүүр болон цайны газрын үйл ажиллагаа явуулахад тохиромжтой байрыг зах зээлийн ханшнаас хямд түрээслүүлнэ. Тоног төхөөрөмж бүгд байгаа. Утас 91 91 11 тэг 8 95 88 тэг 8 тэг 8. Барс худалдааны төвд лангуу түрээслүүлнэ. Гоо сайхны лангуу, утасны засвар, жижиг ахуйн бараа болно. Утас 99 70 76 тэг 7 96 60 11 66 99 10 тэг 6 51. Нарантуул захын Күрдхний лангууг яаралтай зарна. Үн 4.5 сая төгрөг. Утас 91 91 тэг 8 23. Сонгойрхон дүүрэг 21 дэх хороололд 2 өрөө байр зарна. Утас 88 12 87 67. Улаанбаатар их дэлгүүрийн зүүн талын UB Town хотхонд 2 өрөө бүрэн тавилгатай тохилог маш дулаахан байр үн тохирч удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88 12 28 16. Баянгол дүүрэг 5 дугаар хороо 3 дугаар эмнэлгийн ард Инрэл хотхонд дамждаггүй 2 өрөө байр зарна. Гал тогоо тусдаа баруун тийш харсан цонхтой. Утас 88 тэг 1 96 26. Баянгол дүүрэг 5 дугаар хороо Тэмүүлэл хотхон 101 дугаар байр 11 тот 1 давхрын 28 м квадрат талбайтай 1 өрөө орон сууцыг яаралтай зарна. 8% орон сууцны зээлд хамруулж өгнө. Утас 99 тэг 8 72 14 99 64 21 69 99 тэг 7 88 51. Тансаг зэрэглэлийн Чипэ Таун хорооллын C3 байрны 124 м квадрат 4 өрөө байр зарна. Гараж үнэгүй. Утас 90 33 93 тэг 3. Баянгол дүүрэг 4 дугаар хорооллын эцэс төв зам дагуу байрлалтай вакуум цонх, бүргэд хаалга, дотор гоёлын хаалгатай сургууль цэцэрлэг буудал үйлчилгээндээ ойрхон 1 давхрын 3 өрөө байр зарна. Утас 99 58 18 29 99 18 54 65. Шувуун фабрик чинээр ашиглалтанд орж байгаа оюутны байранд өрөө түрээслүүлнэ. Төлбөр 80 мянган төгрөг төлбөрийг бүтэн жилээр авна. Бүртгэл явагдаж байна. Жид шувуун фабрикийн төв дээр байрлалтай автобусны буудлынхаа дэргэд шувуун фабрик болон хотын хооронд нэг шугамын автобусаар 50 минут зорчдог. Утас 88 70 20 64 91-ээр тэг 2 22. Баян зүрх дүүрэг асаа худалдааны төвийн баруун талын засмал замаар хоошоо өгсөөд засмал замын хажууд камертай, интернеттэй, авто зогсоолтой дулаахан цэвэрхэн нийтийн байранд өрөө түрээслүүлнэ. Утас 99 11 тэг 7 51 98 18 61 30 96 62 63 53. 13 дугаар хороололд натурын урд өвөлдөө дулаахан харуул хамгаалалт цөөх сайтай гал тогоо тусдаа 2 өрөө байр удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88 тэг 6 67 11 99 96 37 16. Сансарт 2 өрөө байр зарна. Утас 88 11 35 73 86 11 40 50. Сонгойрхон дүүргийн 21 дугаар хороололд 2 өрөө байр гаражийн хамт зарна. Утас 88 12 87 67 89 20 87 67. Хүүхдийн зүүн 10 моолын урд тал 5 давхар угсармал байранд 45 м квадрат 2 өрөө байр хамт зарна. Утас 94 25 41 30 99 18 82 99. Сонгойрхон дүүргийн 3 дугаар хороо баг наран 31-ийн 19 тод 579.1 м квадрат талбайтай хашаа 105 м квадрат 2 ширхэг өвлийн байшинтай хашаа зарна. Үн 70 саяас ярина. Утас 95 50 60 тэг 5. Хаавал дүүрэг үлзэд хороололд 2 айлын хашаатай 8-ыг харцах 7 хэмжээтэй байшинтай малын сарвчтай хашаа байшин маш яаралтай хямд үн тохиролцож зарна. Утас 99 18 25 30 88 18 25 30. Эмээлтэд 1000 м квадрат эрүүл тэгш газартай өмчлөлийн гэрчилгээтэй 4 тал байшин 7 харьцах 10 хэмжээтэй хашаа байшин зарна. Үн 25 сая. Утас 99 79 тэг 4 24 99 55 24. Толгойтын хуучин эцэст хот төлөвлөлтөнд орсон хашаа байшин зарна. Жич нам даралтаар хаалдаг. Утас 88 12 87 67. Өргөн 3 м, урт 5 2.5 м хэмжээтэй хөргөгч хөлдөөх зарна. Үүний уян хатан нөхцөл байдлыг танд санал болгож байна. Утас 89 66 13 69 99 91 85 42. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлүүд, шүрхий тутаг, судар домб завья, савсуулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 тэгс 24 29. Флаш нэгтлэн бодох бүртгэлийн сургалтын төв нь 9 сарын 31 хүртэл өглөө өдөр орой шинэ ангита 10% хөнгөлөлт зарлаж байна. Флаш сургалтын төвөнд бүртгэлээ утсаар авч байна. Ажлын байраар хангана. Утас 99 тэг 4 тэг 9 63 96 33 33 33. Герман улсад нэг жилийн хугацаатай хамгийн хямд зардлаар орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог. Олон улсын соёлын солилцооны эпер хөтөлбөрийг сонгоорой. Хэрв та 18-аас 26 насны герман хэлний суур мэдлэгтэй хүүхэд асрах туршлагатай бол энэ хөтөлбөрт хамрагдах боломжтой. Утас 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6. Герман хэлний 3 төвшингийн 6 шатны сургалтанд манай герман хэлний академи суралцсанаар Вений их сургуулийн зөвшөөрлөө үнэгүй гаргуулах боломжийг олгож байна. Зөвхөн 2017 оны зуны семестрийн материал авах хугацаанд энэ урамшуул хамаарна. Утас 70 12 69 тэг 6. Герман хэлийг хурдан хугацаанд чанартай сурч Герман, Австри ихтэй сургууль суралцах боломжийг олгож байна. Бүх шатны сургалтанд дүрм яриа, сонсгол хослон орно. Утас 96 26 34 33. Дүүргэлтэй өглөөрхтэй пастрол блок болон энгийн гоёлын өглөөрхтэй хашааны блок, хашааны малгаанууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын боржуур, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунууд үйлдвэрээ шууд хүргэж өгнө. Элс, хайрга, цемент, тоосго, үрэлгийн сэтг үйлдвэрээ шууд захиалгаар нийлүүлнэ. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. 20 ба 40 тонны контейнерүүд зарна, тээвэрлэлт хямд хийн. Утас 91 92 93 55 99 18 тэг 5 10. Палкар байшин барина, барилгын бүх төрлийн ажил хийн. Үүнд өрлөг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж, системийн суурилалт хийн, техник хангамжийн гэмтэл онцлон засварлана, оригинал програм хангамж, лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Толгойтой төв зам дагуу шинээр барьж ашиглалтанд оруулсан маш тохилог 843 54 м квадрат гаражийг зарна. Утас 99 83 84 54. Байгаль далаа улаан үд ихтгэлт хамбын аялалдаа 7 хоног бүрийн баасан гарагт Манжуур хот руу Бүрүү гараг бүрт хамгийн хямд аялалд урьж байна. Онгоц, автобус, станаа, суудлын машин зэргээр аялах боломжтой. Чингүн Travel компани. Утас 99 89 29. Япон Солонгос бүх төрлийн автомашин байнга худалдаж аван засвартай байж болно. Утас 99 19 67 42. Бүх төрлийн автомашин худалдаж авна. Land 200, Lexus 570 авна. Утас 99 69 33. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Гурил зурж 2-оос 3 минутанд 8 төрлөөр хэрчиж гаргадаг бүрэн автомат машин бөөний үнээр зарна. Утас 99 тэг 93 24 76 тэг 2 93 24 99 93 24. Дорж хандаа өгтөө шинэ хүү хар хүрэн цүнхэнд иргэний үнэмлэх, жолооны үнэмлэх, мэргэжлийн үнэмлэх виза карт гээсэн тул олж өгөх тусална уу өндөр шагналтай. Утас 88 74 88 71 96 43 96 34. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон зар мэдээ цэгийн сайтын онцлог зар буланд хандна.